1976 оны Улсхан баяр наадамд 512 хүчтэн зодуулсан бөгөөд Мөнхбат Баянмөнх аваргууд Монреалын Олимпыг зорьсон учраас барилсангүй. Наадамд Төв аймгийн Угтаалцайдам сумын харьяат Улсын зан Хадбаатар 9-5 түрүүлэн арслан болж, Төв аймгийн Батцөмбөр сумын харьяат Улсын арслан Давгсүрэн 8 давж үзүүрлээ. 1977 оны Улсын баяр наадам 512 бүх барилснаас Увс аймгийн Эргэлт сумын харьяат Дархан аварга Баянмөнх 9-5 6 дахь удаагаа түрүүлж, Төв аймгийн Батцөмбөр сумын харьяат Улсын арслан Давгсүрэн 8-5 33 насандаа улсад 3 дахь удаагаа үзүүрлээ. Улсын аварга 5, Арслан 9, Заан 6, Начин 24 байна. Тэд уран мэхийг уралдуулж, бэр ухааныг тэнцвүүлэн, хүчийг үзэж барилдах нь хүндэт зочид наадамчин олныг баясгана. Энэ жилийн баяр наадмаар өсөж яваа 6 залуу 5 давж, бүгд найрамдах Монгол ард улсын начин цол хүртэж, начин цэрэн тогтоох зааны болзол хангалаа. Улс хувьсгалын их баяр наадам зодиголсон хүчтэнгүүдээс Далай даян Дархан аварга Баянмөнх түрүүлж, улсын арслан Давгсүрэн үзүүрлээ.